Өдрийн мэнд. За сайн байна. За ингээд манай ертөнц контент юм 2 дугаар эхэлж байна. За ертөнц контент бол тэр чигтээ одоо тань мэдэх үү. За өв соёлоос холбоотой түүх тий монголчуудын ах уй амьдралын түүх ярилцж байгаа. За тэгээд өнөөдөр их сонирхолтой зүйлсийг бэлдсэн байх шиг байна. Тэгээд бид хоёрын дунд байгаа одоо энэ дээл. За энэ сахиус ямар учиртай зүйл вэ? За энэ манай музейд надад татгалагдж байгаа манай музейд татгалагдж байгаа инхри хүүхдийн дээл юм. Одоо дээр үед инхри хүүхэд гэж ярьдаг байлаа шүү дээ. Тэгээд инхри хүүхдийн дээл инхри хүүхэд зүүж өгдөг сахиус гэж юм. Өвчин салдгүй хүүхэд гэж. Айлын удаа ганц хүүхэд өвчин салахгүй бол эсвэл айл хүүхэд тогтохгүй байжгаад хожим тогтоод ирэх юм бол тэрийг одоо инхри хүүхэд гэж нэрлэдэг байсан. Тим хүүхдэд зориулж одоо монголчууд дээр үед ийм янз янзын арга домоор дээл хувц хийлгэж өмсөж домондог бас лам хуурга бөө юмар амьлуулж зарим нь өмсүүлдэг тийм ёс байсан. Тэгээ энэ бол 2-3 янз байгаа. Надад байгаа нь бол ийм хар өнгөтэй дээл байгаа. Инхри хүүхэд өмсдөг энэ бөөгөр хийлгсэн дээл юм. Хүүхдэд ер нь хар дээл хийдэг хийхгүй. Ер нь хар дээл өмсгий чинь жоохон цээрэлдэн шүү дээ. Яг хуучин цагийн үзэл санаанд бол одоо ч үл яг цаг чөлөөтэй хүн ямар юм өмсгөл хамаагүй. Хуучин бол энэ хүүхдэд зориулж ингэж хар дээл хийж өгсөн. Хар дээл хийхээр бөөгийн талих гэж байгаа. Миний нэг таньдаг цуглуулагч ах байдгийг. Золоо иргээ. Тэр яхад бас нэг инхри хүүхдийн дээл байгаа. Ихнэр дээл. Охин хүүхдийн. Тэр бас их гоё. Тэгвэл тэр ардлынх нь яг энэ зооныхан дээр хэрвэл лам хүн тэр хүүхдэд дээлийг хийж өгөөд ном уншсан бол шар оруулахтай жижигхэн бөө хүн буюу хар талын үнээр хийлгсэн бол хар оруулахтай гэж судалсан байж байгаа. Тэр бол бодит үнэ. Энэ бол бөө хүний хийж өгсөн. Буюу бөө хүн дээр очиж хүүхдэд хийлгэж тэр хүүхдийн одоо юмнаас хамгаалж нас буйны тогтоох гэсэн утга санааг илэрхийлж ийм дээл хийж өгнө. Ер нь бол домын арга гэж мөө тий одоо тэр эртний бөөгийн ёсонд л байсан домын аргаар л домонж тэр хүүхдийг амь насыг хааж нөгөө талаас нөхөөсдөд ил өмсөлдөг инхри хүүхдээ. Манад бас нэг байгаа. Тэгвэл тэр бол яг хуучин биш. Шинээр одоо дуурайлгаж хийсэн. Дотоод хормоогийн 108 хормоогоор нөхөж хийдэг гэж ярьдаг. Настай хүний дотоод хормоогоор нөхдөг гэж ярьд юм. Настай хүний дотоод хормоо гэдэг чинь дээлнийхэн дотоод хормоо. Урт наслж удаан жаргахыг бэлэгдэж тэгж настай хүмүүсийн дотоод хормоо 108-ыг нийлүүлж байгаад хийж өгөх тэр хүүхд одоо оройгоо урт наслж нас дууддаг гэсэн ёсоор тэгж хийж өгдөг бас нэг арга байна. Тэгээд энэ нутгийн өөр өөрийн ёс заншил тухайн үеийн ямар хүн залж авчирж ирж ямар хүнийг шүтэж ямар хүний үгээр вэ тэр ёсоор л хийсэн байдаг. Тэр баруун тишээгээ бол баруун хойшоогоо бол дарахтууд цаатангууд байдаг бол одоо тэр бөөгийн ёсоор хотхойд эднэр бол бөөгийн ёсоор явж исэн учраас тэр зүгрүү бол нэг ингээд бараа хар дээл хийж өгөөд ийм хүзүүний сахиус бүтээж өгч исэн бол арай жахан тал газар руугаа шашин ноёрхсон шарын шашин орсон газар руугаа бол 108 нөхөстэй дээл хийгээд өмсгчдэг жишээний. Би нэг юм сонирхтын ч явахд бодож явдаг гэж. За нэг 10 жил байхад нэг их зохиолч нэг явуу улангойн тухай нэг тийм түүхэн баримт сонсчихсан байхгүй. Тэрэн дээр юу гэжсэн бэхээр явуу улангой гэсэн жинхэнэ нэрийг Иван Калан гэдэг нэртэй байлээ шүү дээ. Орос нэртэй. Тэгээд тэр чинь яагаад сүүлд нөгөө хүүхэд тогтдгүй байжгаад тэгээ олон эмэгтэй ихчтэй байжгаад ганц хүү төрөө тэр нь тогтохгүй байсныг эмэгтэй дээл өмсүүлж байгаа. Тэгээд тогтоосон үсийг нургуулж тогтоосон гэж ярьд юм блэ. Тэгээд Иван Калан гэдэг нэртэй байж байгаа сүүлд тэр нөгөө зохиолч дэвлүүдээ ороод тэгсэн чинь нөгөө сонинд ингээд өөрийнхөө нийтлэлийг хэвлүүлсэн чинь Орос нэртэй Иван Калан гэдэг хэвлэгдээд тэгсэн чинь тэр зохиолчдын холбооны дарга нь хэлсэн гэсэн. За чи одоо ер нь Монгол нэртэй болно аа гэд. Тэгээд мань хүн өөрөө Иван Калан гэдэг нэрээ явуу улан болгож өөрчилж өөртөө өгсөн нэр гэж тэг сонсч ирсэн. Тэгээд би тэрчэнээс зүгээр тэрийг хүүхэд байхдаа сонссноос хойш бодож явдیں۔ За хүүхэд
багтаа ингээ олдохгүй байж байгаад ингээ айл олчлоо гэж хідэн нас хүртлээ тэгж одоо доммоор явах хэвээр одоо ингээд инхрийн хүүхдийн дээлээ өмсөө сахиусаа зүгээд. За ингээд юм. За би өөрийнхөө л одоо судалж мэдснээ л яриа. Гэтэ эн чинь маш өргөн дэлгэр баялаг сэдв учраас ангар гэдэг хүн бол нэг хэсгийг л ярьж байгаа гэж ойлгоорой. Бүгдийг мэднэ гэж боломжгүй тийм ээ. Тий. Хүн хүүхэд нэг нас хүрэхэд тэр хүүхэд төрсөн өдөр хийж ийна да өнөөдөр. Яг өнөөдөр төрсөн өдөр хийж байна. Хүн боллоо гэж үздэг гинэ. Тэг нэг нас хүрээгүй байж байгаад эндүүл тэр няраа учраас гээдэг ёс байна. Хүүхдийн нүг сая нэг кинон дээр харагдсан шүү дээ. Үхэр тэрэгэн дээр тавиад хазгаа тавьж агаад адууны 3 замын буюу малын 3 замын бэлчээр дээр гээдэг юм эртний ёсонд. Тэр ой хүрээгүй ч буюу 365 хоног энэ хорвоод болоогүй учраас нэг нас хүрээгүй хүүхдийг хүний тоонд авч үлддэг учраас няраа хүүхэдгээд одоо хүн боллоо гэж авч үздэг учраас хүний тоонд гэж буруу хэлчихлээ уучлаарай. Тэр хүүхдийг гээдэг ёс байна. Гэтэл нэг нас хүрчлэхээр тэрийг баяр болгож тэмдэглээд юу гэж юм бол энэ хүн боллоо гэж үздэг гинэ. Одоо яг хүн болчихлоо. Яг хүн болж нэг настай. Тэгээд тэр нэгээс ахуулаад нэг наснаас ахуулаад 2 3-гээ тоологдож байна да. Гэтэл тэр 2 3 нас гээ тоологж байгаа тэр нэг нас хүртлээ туулсан насыг хий нас болгож нэмж байгаа юм багхгүй юу? Тэр хий нас нь тэр хүний амь насыг насан туршдаа хамгаалдаг учраас монголчууд 36 настай байлгэд хий насаа нэмээд 37 гэж тавихад тэр одоо насных нь өмнөр дахиад нэг хий нас байгаа учраас тэр хүнд ямар нэгэн барцад ирэхэд хий насыг авдаг гинэ. Тийм учраас монголчууд хий насаараа гэж ярьж явдаг гэж байгаа юм. Тэгээд тэр айлд хүүхэд төрөөд инхрийн хүүхэдтэй айл гэж байдаг. Тэр айл тэр үүдэрээ бүр хөхөнгө хөшиг татчихдаг гэж байгаа. Тэгэхээр нөгөө гадны хүмүүс хараад инхрийн хүүхэдтэй айл байна гэд яваад өгдөг. Тэгээд нэг сонин түүх ярихад тэгтээ тэр их өрөвдмөр түүх. Миний эмээ одоо 70 гарсан хөгшин байгаа. Миний эмээгийн өргөж авсан тэр настай лам хүн нь хүүхэдгүй байж байгаад н хожим нэг хүүхэдтэй болсон юм байна. Адад манай эмээ ярьдаг. Тэгээд тэнгэрийн дуунаар хүүхдийг аваа явчлаа гэд насаараа ганцаараа байж байгаад өнгөрсөн гэж ярьдаг. Тэр хожим баг 40 гарч иж ганц хүүхэд гаргасан. Тэгэл одоо ихнэр михнэр энэ ч одоо яасан бай өнгөрсөн юм уу. Тэгээд ганц охинтой тэр нэг 4 5 настай ч билүү. Тэгэл ерөөсөө нэхинд боогод аваа явдаг дандаа. Хүнд үзүүлдэг. Тэр лам хүн хожим гаргасан. Тэгээ гэрийнхээ үүдээр айгүй том хөх хөшиг татцсан. Тэрүүгээр орох хүн хараа мэддэг. Тэгээ нэг өдөр тэрүүгээр аавынх нь нөгөө нь л гэж ярьж ийсэн. Нэг өдөр юу яасан гэсэн өргөмөл одоо тэр аавынх нь л өвөн л гэж байгаа шүү. Нэг өдөр бороо ороод хайхтар тэнгэр дуурсан гэсэн. Өчнөө олон тэнгэр өчнөө олон хурга шиг юм айлалтаал нөгөө төл мал гарцсан байсан үе. Мал төлөлцөн нөгөө нялх байсан. Тууны бороо ороод тэгэл 7 8 9 хургач үлээ оруулж ирж гэртээ нөгөө оруулж тавьдаг шүү дээ айл чинь бороотод. Тэгэл охиноо хойноо суулгацсан байж байгаа л тэнгэр дуурал аюул юм болсон. Нөө зугсхан тийм одоо яриа. Тэгээ нөгөөх чинь нэг мэдсэн чи үүднээс нь ахуулаад 7 ишиг татаад тэгэл 8 дахь нь өөрийнх нь охин өнгөрсөн гэдэг юм бэл. Одоо тэр үүдэнд нээсэн бороо. Тийм 7 яг 7 ишиг ямар шалтгаангүй өнгөрөөл тэр яагаад тэгж өнгөрснөг мэдэхгүй зүгээр манай имэйл ярьдгийг. Тэр өргөж явсан эцгийнх нь л одоо аавынх нь ч илүү өвөө нэг тийм хүн байсан. Өвөөгийнх нь ахаж илүү одоо хөр хөөхдгүү тийм лам байж байгаад ийм юм болсон гэж ил ярьдаг. Тэгээ тэнгэрийн дуунаар аваа явчлаа гэж ярьс тэр их том номтой лам байсан юм шиг байгаа. Тэгтэл нөгөө тэр лам хүний тавил зул хүчиндээ хөрч чадаагүй алдсан гэдэг юм хэлээ. Хүүхдээ. Тий. Тэгээд гэрээсээ гарахгүй хоол ундж идэхгүй ах дүүнэрээ ч оруулахгүй яг ганцаараа байж байгаад өөд болсон гэдэг. Тийм тэр яг зур гашуун юм л түүх сонирхуулж ярихад. Тэгээ ер нь инхрийн хүүхдтэй айл гэдэг тийм аюултай байдаг учраас тэрнээс үүдэж энэ хүмүүс хүнд харуулдаг. Инхрийн хүүхэд хүн ирэхээр өвддөг.
Тэгэхээр инхри хүүхдүүд 3 нас хүртэл нь айл амьтнаар дагуулж явдаггүй. За ийм байдаг учраас монголчууд инхри хүүхдэд буруу ингэртэй дээл хийж өгнө. Нэгдүгээр их. Нөхөөсдөө дээл хийж өгнө. Дотоод хормоо. Ямар хормоо? За заавал 108 байж халбгүй. Илгэн төрөл ах トゥ угаас нь 9 хүнээс нөхөөсдөө дээл авдаг. Настай. За одоо нэг айлын хүүхэд өвдсөн бай гэж бодоход тэр хэдэ өвчин салахгүй шүү дээ. Хичнээн эмнэлгээр яваад салахгүй бол өөрийнх нь төрлийн нас өндөр настай хүний дотоод хормоо буюу одоо энэ дотор хормоноос нь нөгөө дотор тал байгаа шүү дээ. Тэрнээс нь аваад дээл ойж өгөөд тэгээ нөхөж өгдөг гэж байгаа. Гаднаа дотор нь гадна нь. За тэгээд тэр айлын хүүхдэд тийм дээлээ хийж өгч байгаа. Дотоод хормоноос нь дээл ойж өгч байгаа нэг. Дээрээс нь инхри хүүхдэдтэй айлт хүн очиж болдог гэж байгаа. Ямар үдүүд эхний нэг жил бол хүн очдөг. Яг одоо шууд хүн ирэхгүй гэж буруу ойлгож болохгүй. Ер нь шаардлагагүй бол гадна дотны хүн авчирдаг гэж. За ингээд инхри хүүхд гэдэг нь амархан өвддөг, сэвтдэг, бузартдаг хүүхдийг л яриад байна л да бид нэр. Маш амархан сэвтдэг тийм хүүхд. Тэгэл тэрийг монголчууд инхри хүүхэд тогтохгүй айл гэж ийм айл байдаг. Ингээд учраас энэ айлд хүүхдийн тогтоохын тулд ийм хийдэг гэж ярьж байгаа. Одоо тэр хүүхд аав унжуулцдаг, одоо уйцдаг, хөшиг татцдаг гэдэг тийм. Одоо мэдээж тийм айлууд байгаа. Тэр айлууд бас одоо энэ орон сууцнчээс хамаагүй тэгээд хаалганыхаа яг одоо тэгээд гэж байх. Тэр чин дээр үед малчин, нүүдэлчин байсан. Замын хүн чи одоо айлд хамаагүй хүн зорж очихгүй шүү дээ. Тэр үед чинь бол айлд чинь малаа хайсан хүн очино. Холын гийчин очино. Тэр үетэл алсын явган нүцгэн мөргөлчөнтэй таарвал бүр ухтаж очиж идэ бодоо гэж хоололдог ёс байсан. Тэгэхээр чин тэр нүүдэлчин айлч одоо бол суурин иргэн шилэнтэй болцсон учраас тэр айл руу хэн орох юм? Ах トゥ нь очихоор бол утсаар ярьж байгаад очиж шүү дээ. Тэгэхээр тэг шаардлагагүй байхгүй. Хуучин чинь бол одоо морой мал морой хайж байгаа юм. Нотор туурт явж байгаа хүн орно, айл сахалт орно, амьтан хүн сургалж байгаа хүн орно. Одоо юу иш болох вэ тэр ганц. Тэгээд тэр орж ирсэн айлыг чинь дайл цайлж монгол хүн чинь нэг сайхан. Гэтэл одоо тийм хөвгтэй айл бол гаднаа хөх өнгийн хөшиг ингээд бүр тодхныхаа дээд талдаа юм ингээд татчихж байгаа. Түхэн тэрий чи хаалсаас хараад инхри хүүхдтэй айл байна. Хүүхэд нь өвд чинь хідүүлээ ороод яах вэ? Дараагийн айлаар орё гэж ярьдаг гэж байгаа. Би одоо таны ярианаас ингээд сонсоод талаа саяхан нэг үзсэн тэр нэг шар гигээ гэдэг нэг кино санаанд орж ин л да. Тэр ер нь яг инхри хүүхдтэй айлын тухай ер нь амьдралыг харуулсан, Монгол ахуйг харуулсан кино. Одоо би тэгээ бодож байгаа юм. Энэ одоо яас хэцүү кино вэ гэл. Тэгээд тэр одоо шашин шүтлэг гэдэг чинь тухайн үед эмнэлэг домлого байх үеийн одоо ганц монголчуудын амьдрал тус болсон нэг зүйл шүү дээ. Мухар талаас нь шүтэхгүй л бол тэр кино бол сайхан кино байлаа. Би өөрөө бас бүтэн үзсэн. Харин их л гоё. Тэгээд хүн чинь ингээд хүүхдээ хүнд өргүүлээд ч юм уу нутаг таарахгүй ингээд өгдөг. Тэгээ нутаг сэлгээд амьдэрсэн хүмүүс зөндөө байна. Тэгээ энэ мэтлийг ингээд тухайн үед хүүхдээ навч үлдэхийн тулд ганц хүүхдээ ч юм уу өөр хүүхдээ өвчин тусахгүй тулд янз бүрийн арга дом ширэг зан үйл зан заншил хийж исэн байгаа. Тэрний дотор нийт монголчуудад төгссөн буюу сүүлийн 19-р зууны сүүл буюу 20-р зууны ихэнх үеэр үгүй болсон энэ инхри хүүхдийн дээл гэж нэг ийм дээл байсан. Энийг бол монголчууд бол ер нь их одоо тэгтээ энэ их ховор бас айлуудад байж болохыг үгүйсэхгүй. Тэгээ дээрэс нь энэ сахиус нь тэр айлын хүүхдэд тухайн хэн хийж өгөн тэр лам хүн хийж өгвөл номнууд судар номнууд гэдэг нь шүү дээ. Одоо цаасан дээр ямбуу цаасан дээр муутуу цаасан дээр ингээ бичсэн судрууд номнуудыг бар гэж байдаг байхгүй юу? Баралцсан тэр номнуудыг өвхөө дөрвөлжилж байгаад ингээд битүү олон сахиус болгоод ингээд оёод тэг ингээ зүүж өгнө. Одоо энийг гэсэндээ энэ юу нь бол судар байх нь шүү дээ. Яг лам хүнд бол тийм сахиус байгаа надад бас. Тэгээ бүр ингээ оёод тэгээд ингээ цаасын нөгөө баримтгийн задлаад үзвэл дандаа бар байдаг байхгүй. Бар гэдэг нь төв дүсэг тэр хүн тогтоох ном. Бөөд бас ингэж онголж юм буюу хүүхдийн биений одоо жинхэнэ нөгөө сахиус гэдэг үг чинь төвд үг шүү дээ.
Нөгөө монголоор хуучин юу гэдэг байсан юм бэ гэвэл цалиг буюу цалиг. Тэр сахиус гэсэн үг байхгүй юу? Бөөгийн сахиус. Тэгэхээр одоо жинхэнэ амь сахисан цалиг гэдэг нь энэ байхгүй юу? Тэр одоо тухайн хүүхдийг нас буюу уртсуулахын тулд тэр бөөгийн тойл одоо тэр онгоны тахилганы амьтан тэр бөөгийн даатгадаг юм гэдэг яг тэр бөөхөн өөрийнхөө хэрэгжилж исэн юмнасаа тасалж аваад тэгээ сахиус болгоод хийж өгөөд тэгээ энийг жил болгон нэмдэг ёс байна. За ийсаар нэмэх нь шүү дээ. дээ. 3, 5, 7, 9, 13 нас давуулвал тэгээд энэ чөмөг суух нь шүү дээ. 13 настад за энэ ингээд энэ хорвоод өөрийнхөө үүлийн лайг үүрэх цаг болсон. Нэг ёсондоо 13 нас хүртлээ бол тэр хүүхдийн үйл хэрэг эхлээгүй байх гэсэн үг. 13 нас хүрэхээр энэ хүүхд насан туршээ. Тэгээд Монгол ёсонд 13 хүрвэл чөмөг суулаа гэд ихнэр бээрдэг, ихнэр одоо авж өгдөг нөгөө сүү тавьдаг, цэрэгт мордуулдаг янз янзын ёс байсан биз дээ. Одоо өнөөгийн нийгэмд бол 16 нас хүрвэл хуулийн хариуцлага хүлээх чадвартай боллоо гэд иргэний өмнөх өгж гин үү. За тэрэн шиг тэр үед 13 нас хүрэхээр хүний чөмөг гэдэг юм сууж одоо бүтэн болдог гэдэг юм яадаг юм. Тэгээд энэ хүүхэд одоо орчлон хорвоод өөрийнхөө замаар амьдрах цаг боллоо гэд цааш нь бол ингээд тавиланд нь даатгдаг гэсэн үг юм байна л да. Тэр болтол тэр бөө нэрээ жил одоо сондгоо тоотой насанд нь энийг хийж өгдөг. Бүр над дээр ирж исэн нэг настай ихч хүүхэд байхдаа яг ийм зүүдэг байсан гэж байгаа. Тэгээ бүр ингээд тэр чинь 3 нас 4 настай байсан гэж ярьдаг. Ингээд хүзүүгээр нь дүүр ийм сагсаатал зүйлэгцэн. Юу байгаа юм бүү мэд. Тэгээд салгаад шүн унтахт нь тайлна өдөр гараа тоглохт нь ингээд зүйлгэн. Магадгүй миний энэ яриаг сонсоод бас ийм настай хүмүүс байсан баг. Тэгэхээр инхри хүүхдийн чинь ой хөрөхт нь тэр нэрийн өөрчилдөг, зүсийн өөрчилдөг. За олон охтуудтай байжгаад ганц хүү заяасаа айл жишээ нь яадаг вэ? За тийм айл одоо 4 охинтой байжгаад нэг хүүтэй болчлоо шүү дээ. Тэгэхээр тэр хүүхэд инхри хүүхдийн тоонд ордог гин. Хүний ганц хүү гэж ярих нь шүү дээ. За тэгвэл нөгөө хүүхдийнхээ бид нар эрэгтэй хүүхдийн үсийг 2 нас хүрээд хий настайгаа 3 настад навж ин да. Тэгвэл 4 нас хүртэл нь ургуулаа хий настайгаа 5 настад навдаг ёс байна. Тэр нөгөө цээрийг арилгаж байгаа. Хүмүүс нөгөө ганц хүүтэй болчих. Тэгэхээр үсийг ургуулад яг охин хүүхчий болохоор тэр хүүхэд танихдахгүй болгоо зүсийг өөрчилж шээ. Дахиад нэг охинтой юм шиг. Дахиад нэг охинтой. Гэтэл тэр нөгөө хүү гэдэг хүүчин биш үү? Тэгэхээр тэр юу вэ гэвэл тэр юмны тэр хүсэж буюу хясан гэж нэг орчлонгийн хуулийг монголчууд сайн мэдчихэж. Тэгэхээр ямар нэгэн зүйлийг хүсэх тусам хясч амьдэрдэг учраас аливаа нэг хүсэж байгаа зүйл нь ирчвэл тэрийгэ цээрийг арилгаж нэг ийм одоо нүүдэлчин ахын дом арга саам ухаан хэрэгжилж ижил дээ. За нөгөө тэгвэр буруу ингэртэй дээл хийж өгдөг байсан гэж тэр хүүхдэд. За өшөө дээрээс нь нөгөө миний яриад байгаа юу вэ? Нөхөөстэй дээл. Тэгвэл тэр чинь илгэн төрлөөсөн. Сүүл рүүгээ бол ингэж болдог. Бас тийм юм байна. Нутгийнхаа голынхаа айлуудын хүмүүсээс бас дээлийн дотоод хормоо гуйдаг гэж байгаа. Тэгээ даав маавч одоо тэгээ тэр чинь ингээ хувьсалд ороод сүулдэ даав болоо нөгөө дээлийн дотоод хормоош айлаас юм жижиг даав цуглуулдаг ч болсон байгаа. Тэгвэл тэр болгон одоо тэгээд буруутна гэж юм байхгүй. Яг үндсэн анх ямар байсан тэр хэлбэрийн яриад байна л да. Тэгэхээр энэ хар өнгийн дээл нь хүүхдэд хар дээл өмсгдөг шүү дээ. Энэ бөөгөр хийсэн тийм тошхин зайран буюу их догшин хүн хийж өгөхөөр заавал хар өнгийн хэмжээр хийж өгдөг юм уу? Эсвэл тэр хар дээл хийж өгдөг. Энэ юу гэвэл энэ түүх тэнгэр даатгсан буюу хар талын хүн даасан гэсэн утгыг хэлж байгаа юм шүү. Зөв. Энэ сахиусны одоо цалиг тий энэ 20 дугаар зууны ихэнх үеийн л дээ. Энэ одоо толгойд байгаад гэх шиг энэ бол одоо бөөгийн тухайн тэр дааж байсан бөөгийнх нь л одоо тэр бөөгийн л хийж өгсөн юм өөрийнхөө л биенээсээ л хувцас хуйгнасаа л тасалж өгөөл тэр хүүхдэд ингээд утас олон 9 томж ингэж хийж гисэн. 9 гэдэг нь тэр хүний амийг 9 бөхөлж гин гэсэн үг. Тэгээд ингээд утас томоол эндээсээ тэр зүүж байгаа энэ дотор
юу ордог вэ гэж бүр нарийн судлаад би зарим нь мэдэхгүй. Ямар ч байсан энэ дотор урт наслууж удаан жаргуулдаг гэж 6 модны хэлтэрхий ордгийг. 100 насалж 6 таяг тул гэж байдаг шүү дээ. 6 модыг монголчууд тэр 6 модыг нас дуудахтаа маш их хэрэгэлдэг байсан. Надад нэг товхон чинээ мод байна. Бүр холын төвд орны тэр дээд Монголоос хүн надад авчирж өгсөн. Тэгэхээр урт насалж удаан жаргуулдаг гэж ярьдаг гинэ. За тэгээд энэ тухан нутгийнх нь хайрхных нь чулуу орж байгаа. Тэр лус авдагтан даатгаж байгаа. За дээрээс нь тэр малын шагаа орж байгаа. Тэр бөөгийн өөрийнх нь зүүжсэн тойл одоо юу гэдгийг зэр мис зэвсэг мис гэж юм орж байгаа. Ингээ тэр хүүхдийн насын. Тэгээд тэр хүүхэд өвчин зовлон тусгаад ингээд болохоо байгаа гэвэл үзэж хараад 1 настад ч юм уу 2 настад наргалж өгөө, дээл хийж өгөө. Тэгэл 3, 5, 7, 9-гээ сондгоо та өвчин ороох нас нь багхгүй юу. Нөгөө 13-ны жил, 33-ны жил, 49-ны жил, 61-ны жил гэд байгаа да. Тэрэн шиг 73-ны жил гэдэг шиг монголчууд тэр насны тэр яг хүн өвдөх, цөвтөх одоо гайтах гэсэн тэр насан дээр нь тэр инхри хүүхдийг даатгаад 13 наснаас нь хойшоо бол одоо ер нь ганц инхри хүүхд гэлтгүү хүнийг бол өөрийнхөө үйлийг өөрөө бүтээгээ тэрэндээ одоо жаргал зовлонгоо шийддэг гэсэн үүднээс тэг орхидог байсан байгаа байгалийн хуулиар. Тэрнээс хойшоо л одоо үүдсэн үжил санаанаас үүдэж 13 хүрэхээр нь одоо сүү тавьдаг, хүүдээ бэр гуйдаг тийм ээ. Цэрэгт мордуулдагч гэх юм уу янз янзын юм гарсан байна л да. За тэр үед одоо 13 настай хүүхэд 90 цент хүрчлээ л гэж үздэг юм шүү дээ. Гэхдээ одоо хасаг тэрэгний дугуйнаас намхны аваараа гэхэд Чингис хааны хууль байсан гэхээр намхны нүлдээгээрээ хасаг тэрэгний дугуйнаас дээшхийн аваараа гэсэн Чингис хааны хууль гарсан байдаг үстэй. Хасаг тэрэг чинь өөрөө өндөр намаараа метр 40-50 орчим л байгаа шүү дээ. Тэгэхээр 13 төвхөд гэдэг чинь тэрнээс том л болж таарч байгаа байхгүй юу. Тэр энэ яг өшөө сайн түүх талаас нь судлал юу юм гэхээс би бол бөө хүн учраас. Одоо бол 13 төвх чинь айлын бүр бараг нялх бүхэд байгаа даа. Одоо суур эн чинь зүгээр танин мэдгүй хүмүүс сонирхуулж байгаа. Ер нь нэг ийм байсан өнгөрсөн түүхээ сайн мэдчих хэрэгтэй. Үүсгэлээ. Яг энийг одоо заавал дээл оёод өмс гэж би одоо дугаар бүрт нэг юм хэлээд байгаа. Заавал ингэж зүүж дээл шаардлагагүй. Зөв бидний монголчуудын эртний түүх соёлт нэг ийм өвөрмөц ёс заншил бид нар үр хүүхдийг ингэж аварч хамгаалж исэн нүүдэлчдийн нэг өвөрмөц арга ухаан байдаг юм байна. Тэрийг л одоо соёл танин мэдхүү талаас нь сонирхуулж харуулж байгаа нь хэлбэр юм. Их сонирхолтой. Тийм тэгэхээр инхри хүүхдтэй айлд тэгээ юу байдаг байсан гэсэн би бүр бас нэг юм сонирхуулахад алтан харгана гэж байдаг да. За. Тий одоо манай байгаа хүмүүс ч мэднэ алтан харгана. Мургамлуу. Тийм одоо. Алтан харгана инхри хүүхдийн орондоор хийж өгдөг. Инхри хүүхдтэй буюу хөсрөөд уйлаад одоо тэр хүүхэд шүн унтахгүй айж ичээд юмнаас цочоод байгаа айлын хүүхдүүд байна. Заавал инхри ихгүй. Тэгэнгүүт монголчууд дээр үед яадаг байсан гэвэл алтан харгана уус тээ. Алтан харгана аваачаад орондоор нь хийдэг байсан. Тэр хүүхдэд чөтгөр хорлогддог гинэ. Тэр хүүхэд. Тэрнээс одоо тэр хүүхдийг бид нар тэгж л дом ширгээр ярихгүй бол тэр хүүхдтэй ярилцах хэл байхгүй шүү дээ. 2 настай хүүхэд чинь эрүүл мөртлөө ийгмаггүй уйлаад шүн болохоор л хашгичаад байгаа айл зөндөө байгаа шүү дээ. Эмнэлэгт очихоор зүг зүгээр байдаг. Тэгэхээр тэр хүүхдийг ямар нэгэн сүнс сүлд юмнаас айсан гэл бид нар ширгэлж штэ. Лагаар одоо чүдэн зэр усаар тэрэн шиг тэр инхри хүүхдийн доор алтан харгана хийдгийг нэг том биш гэсэн төө хоёрын алтан харгана яг орондоор хийчихээ. Тэгэхээр тэр айлын хүүхдэд гай ирдгүн гинэ. Ягаад гэвэл алтан харгана өөрөө мөнх настай мод шиг тийм сайхан мод гин. Нөгөө мөнх ногоо модыг нэг хүүхэд бах домог ярьдаг байсан да. Хурмс тэнгэр таалаад мөнхийн усыг асгаад мод мөнх ногоон болсон гэд мөнх насалдаг гэд. За. Мөнхийн ус авч явж байгаад тийм үлгэр байдаг да. Тэрэн шиг лусын эзэн таалсан мод бол алтан харгана гинэ. Алтан харганы нэг хид хідэн сайн муу тал байдаг гэж байгаа байхгүй юу.
Тэгэхээр алтан харганы сайн тал нь энэ хүүхдийн буюу орон доор хийдэг. Тэгэхээр хүүхдэд дээр үе монголчууд асар их ач холбогдол өгдөг байсан. Тэр хүүхдийн сүнс зайлхаас л сэргийлдэг гэж. Бид нар хүүхэд нохооноос айгаал цочход ээж нь тэрж аваад хурайлал хөхөө өгдөг дээ. Тэр хүүхдийн сүлд зайлдаг гинэ. Тэгэл дараа нь халуураал унтхай байдаг. Тэгээд тэр хураа гэдэг үг чи ерөөсөө л тарина гэсэн үг. Хүүхдээ юмнаас айгаал арилаад ээж нь ингэртээ тавирж аваад толгой тархийг нилээл хурайлдаг да. Буцаага дуудаж идэг гинэ сүнс юм. Тэр хүүхдийн сүлд хиймэр буян заяа тэр цагаан гэрэл ингээ дагаа явж байгаа шүү дээ. Одоо цагаар бол аавроо гэж хүмүүс яриад байна л да. Тэр л юм л одоо зайлж сүнс сүлд нь холдохгүй тул. Тэгэхээр хүүхдэд зориулаад зүгээр тэр айлд ямар ч хүүхэд төрөхөд нь онгод хүртэл бүтээж исэн байгаа. Тэр нь одоо ганцхан үлдсэн үнэг нь үлдсэн. Онгодоос. Тий. Тэр чинь тийм том юм бид. Тэр чинь багцсан байх хэрэгтэй байхгүй юу? Одоо нэг юм шиг үү? Үгүй арай өөр. Тэр ганц үнэг нь л үлдсэн болохоос биш. Тэр үнэг нь онгод гэж онгод байна л да. Үр хөөхд хардаг үнэг нь онгод гэж. Тэр нь л үлдсэн болох. Тэр нь л үлдсэн болохоос цаана зөндөө тэр шинэ хон гаргахад шилнийх нь тэр яс ус тэр яснаас нь авж байгаа зүүдэг. Одоо бид нарыг тоглоом болгож тоглоод идэх штэ хоньны ясаар. Шаан. Тий. Тэр чинь бол нарийн яривал тэр айлт хийжсэн онгод нь юм байдаг юм байна. Тэгэхээр энд мэдчлэн бидний хуучны яг нүүдэлчдийн шүтлэг мөргөлийн соёл маань устж өгөө болоод бид шашны нөлөөнд орж шашны соёлтой болсон. Гэвч бид тэр шашны нөлөөнд орж хувьсахдаа өөрсдийнхөө нүүдэлчдийн тэр бөө мөргөлтэй байх зан заншлийнхаа ганц нэг юмыг аваад үлдчихсэн. Тэрийгэ юунаас үүссэн яадаг учрыг ч мэдэхгүй ч гэсэн бид одоо хүртэл хэрэгэлдэг. Тэр нь ширгэлэх, үнэг хайчилж өгөх, толгой тархийг барих, хөөлөх гих мэтчлэн. Тэгэхээр миний санаа бол би одоо нэр энэ олон мундаг хүмүүстэй нийлж судалж үзээд бидний санаа бол энэ хуучны соёл уламжлалыг сэргээж ийм байсан гэдэг яг ном ёсоор нь л гаргаж ийж хүмүүс танилцуулж сонирхуулах үүрэг байна. Тань мэдхүйн талаас. Түнс түүнийг одоо заавал ингэж өмсөөлээд ингэж яваал гэсэн юм бол байхгүй шүү дээ. Оо яг хөө тэгэж одоо тэгэхээр инхри хүүхдтэй айл бол андашгүй. Хүн ирээл явхад өвдөж ивэл тэр инхри хүүхдэл гэсэн үг. Гадны хүн орж ирдэг штэ. Тэгэл буцаад явхад л тэр хүүхэд өвдөөл тэр шөндөө уйлаад л унтахгүй игмаггүй чарлаад ивэл инхри хүүхдтэй айл гээд ядаад тэр айлын хүүхдийг мандаг онгод хийж өгдөг байхгүй юу. Хүзүүнд нь юм зүүдгүй маа гэхэд хүн дээр очиод миний хүүхд инхри хүүхд юм уу одоо хөлсрөөд юмнаас ингээд сэвтээд ах юм хүүхдтэй нэг даасан юм хийлгийгээд тим юм хийдэг яс вэ. Заавал одоо тийм дом хийж яхад гимгүү. Тэр чинь 80-аа насвын томроод ирэхээр тэр чинь хойч үед үлдээд тэгээ дараагийнхаа хүүхдэд эзэн харсан тэнгэр нь болж өөрж идэг. Сая та нэг тэр лус гэдэг нэг юм ярьчих шиг боллоо. Ер нь тэр манай энэ контентыг подкастыг ер нь үздэг улсууд бас айгүйх асуулт асууж ийсэн. Тэр ямар юм байсан бэ гэхээр лусын хорлолд орчлоо гэд агуух лусын орлолд орцсон л гээл яриад тэрийг янзлуулах гэсэн энийг ингэх гэсэн тэгэх гэсэн гээл агуух хүн холбогддог л да. Үүний эрэхтэй яг тэр лус яаж хорлоод байна? Одоо мэдэхгүй одоо ер нь бол ингээд энэ гадуур байгаа хүмүүсийг сонсохноо ингээл ерөөсөө л дийлэнх нь лусын хорлолд хараалт өрцөн л гэж. Харин тийм тэгж л яриад байгаа. Ерөөсөө нэг ингээл миний одоо мэддэг хүмүүсийг дандаа л лусын хорлол. Тэгээд одоо чи одоо усхол бузарлаад идэв мөхөр үгүйх одоо байранд карантины ус руугаа муухай юм хийгээд хорлогч нь гэж баймаргүй. Тийм. Карантин ус руу яг л тий одоо лусын хорлол байлгүй яах вэ? Тэр лус хорлно гэдэг чинь лус сохор гэсэн үг байхгүй юу? Лус сохор гэдэг чинь тэр их нялх хүүхэд гол руу шийчвэл ивэдэ нялх хүүхэд байна энэ момент санаандгүй шийчлээ гэж ярьдаг юм байхгүй юу? Танихгүй биш одоо ялгахгүй гэсэн үг байхгүй юу? Сохор гэдэг нь ялгахгүй гэсэн үг. Хүүхэд ч бай том хүн ч бай хорлдог гэсэн үг. Тэгээд тэр лус чинь ганцхан тэр усан дотор байгаад байгаа юм биш юм шүү дээ. Бид л ойлгох нь лусыг усан дотор оршдог
одоо монголчууд загас могол төлөөлөд байгаа болохоос биш лус гэдэг чинь энэ орчлонд өөрөө байж идэг энэ орчлонгийн бүх юмыг тэтгэдэг нэгэн зүйлийн байгалийн хар хүч байхгүй. За тэрнтэй л хүн буруу зүрөө харьцуул тэрнээсээ хорлол аваад зөв харьцуул тэр хүнийг ивэгээд байна л гэсэн утгыг хэлж байгаа. Тэгвэл одоо тэгээд хүн болгон гол ус узарлаад хүн болгон мод тайраад байдаг цаг чи өнгөрчөөд байна л да. Юу гэвэл одоо суур иргэншилтэй болсон одоо энэ айлын амьдрал юм чинь ядаад уух усаа дэлгүүрээс худалдаад авчиад байна. Одоо голын усыг бас бохирдуулаад ах нь цөөхөн штэ. Тэ? Уцаа сүйтэй шангаар ингээд одоо тийм юм бас цөөхөн энэ хотын улсууд чинь бас соёлтой бай. Нэг үе бодвол энэ чинь монголчууд чинь хичнээн оюун ухаантай мундаг ард түмэн билээ. Тиймээ би бас сайхан талаас нь харахыг хүсдэг. Бас нийгэм бас арай нэг жоохон өөрчлөлт байгаа шүү. Одоо ингээд энэ ойрхон гачуур тэрэлж явхад залуучууд чинь тэгээд одоо усыг 9 шидийн сүйтэй шангаар хутгаад идэх ч юм уу ханьныхаа гизийг гол руу аваач зутгаад угаадаг хүн ховор шүү дээ. Бүгдээрээ хувьдаа усны савтай хувьдаа өөрийн гэсэн идэж уух тэр үтэл төлөөний модоо хүртэл аваад явж шүү дээ. Тэгэхээр бүхэн усын хоролд орж байгаа юм биш. Тэгвэл тэр өвдөж хавдаад байгаа тэр нөхдүүд одоо яагаад юм гэсэн үг? За зүгээр ер нь бол шууд хэлэхэд бол өөрийнхөө үг хэл үйл тэр сэтгэл санааны байдалтай буцаад хорлогдож байгаа юм билээ. Одоо нэгэсэнд өөрийнхөө хийсэн үйл хэрэг ам хэл тухайн үеийн сэтгэл санааны байдал тэрэндээ л хорлогдож байгаа. Тэрийг л одоо өөрөө буруудахгүйгээр хүнд очихор чи лус хорлчих гингүүт л хаанаасаа хорлдгийг би лусыг хорлоогүй би зүгээр байсан гэж ярингуу тэгвэл чиний өвөг дэж лусын хорлолтой байсан чамд дамжиж ийн гэхэр хүн чинь тэгэл итгэхээс өөр аргагүй би бол итгэн тэгэл одоо би бол одоо мод тайрж загас салаагүй хүн яахлаараа л усын хоролд орчдөг үлээ гэж бодоход чиний өвгдээд соролттой юм бол би итгэж ил таараа. Гэхдээ тэр бүгдийг нь гэж байгаа юм биш. Мэдээж усын хоролттой хүн байгаа. Тэгэхээр тэр чинь юм шинж тэмдэг гэж биш шүү дээ. Тэр чинь хүл гар өвчтэй арьс үсэн дээр шалтгаангүй юм гарахгүй бол усын өвчин гэж юм байдаг байхгүй юу? Лус хорлохоор тэр хүнд өвчин тусах. Гэтэл хүмүүсийн ингээд аж байдлыг харахаар ер нь л ингээл нэг болохгүй байгаагаа ямар нэгэн юмны шалтгаанаар ямар нэг юм буруу өгөөд байна л да. Өөрөө л бурууг болж үлдэх гэж хараалгачжээ ч гэдэг юм уу, хорлуулчжээ ч гэдэг юм уу, магад тийм тохиолдол байна 10 хүний 3-т байж болно. Гэхдээ ер нь хүний сайн муу явахч тэр нэг лус савдаг ч өтгөр шулмтай холбоотой биш. Яг өөрийнх нь үйл хэрэг үг хэлний алдаанаас л болж зовоод байгаа юм байхгүй юу? Сэтгэлийн одоо тэр нэг гарч байгаа муухай хэл үг тэр үр хөвгтэй өчиггүй доромжилж гомдоож чамайг гаргах гэж яах гэж төрүүлвэ би ми гэж гомдоосон хүн насан туршдаа өвчин тусдаг гинэ. Тэрийгэ мэдэхгүй хүнд очивол чи усын хорлол байна. Одоо хоёр хөлн өвдөд очивол. Гэтэл би хүүхдээ ингээд өсгөж өндөлтөн чамаас болоод өдөлсөнгөө чи манахаас зайл. Тийм айл байгаа шүү дээ. Тийм ээж авлаа гомдож байгаа залуучууд тэгэхэд тийм хүн өвчин зовлон тусаад очивод хүн бөөдөр очиход бөөн тэрийг чи ийм юмнаас болж тийм юмнаас болж гэд гítэл үгүй маа. Тэгэхээр ер нь бол миний бодлоор бол 80% нь өөрөөс нь л болж ах шиг байна. Тэр хүний сэтгэлийн үг тэр хүнд сайхан санаж яваа сэтгэл муу санаж байгаа байдал тэгэл тэр одоо санаанд ороогүй ойрхон хайртай хүмүүстэй сэтгэлд нь тэр ус шиг үг хэлээ тэрийнхээ үүлийг эдэлж байгаа улсууд гэж байдаг. Тэгэхээр бүх юмыг л ус савдагтай холбоод одоо тэгээд энийг засчин залруулж ийн гээд лам бөө аваач чинь хөдөө гадаа илдэв усын юм гол руу хийж байна. Голд юу ч хийж болохгүй. Бүр юу ч хийж болохгүй. Ус бузарлна гэж байдаг шүү дээ. Гэхдээ тэр голын лусын хаан тэгж турж өгөх гээд байгаа юм биш шүү дээ. Хичнээн олон таалах боо будаа цацаад гол руу загас идэнэ гээд тэр загас чинь усан дотор байгаа загас идэх юмар баян бидний гарын хоолг бол өгчөв гэж байхгүй. Тэгэхээр нөгөө лусыг харагдаж гин гэж буруу ойлгоод одоо бид нар өөрсдөн шигээ нэг хүмчилж ойлгохоор ямар нэг юм тэрэнд ингээ өгөөд байвал тэр идэж ууснараа бидрийг орхидог гэж ойлгоод өстө дааж давшгүй идээ будаа боов чихэр бариад тэгээд тэр халуун зүүн лус тагч ийн гэд махшил аваачаа тавиад өмхирсэн биш.
Тэгээ дээрээс нь гол руу ингээ том би одоо нүдэрээ харсан юм а хэлээ. Атар талах малах аваач ингээ хуваага гол руу шидээд 9 бусын юм хийж гин усанд тэр бомб юу хийж гинэ тэн дотор. Тэр чи гол бузартж байгаа шүү дээ. Тэгэхээр лус тахих зан үйл гэдэг чинь тис ондоо тис өөр. Тэр чи ямар нэгэн чиний өргөл барьцаар болоод байгаа юм биш юм байхгүй юу? Тэгэхээр бид нөгөө сэтгэл зүйн хувьд ойлгохдоо би энэ лусад ийм л юм бариад өгвөл нөгөө лус гол руу одоо загас шувуу хооллохоор баярлаад одоо тавьчихдгийм байна л гэж ойлгож байгаа боловч заавал тэрийг голын ирэг дээр бөөлөх шаардлагагүй. Лус гэдэг чинь тэр уул, толгод, ус, газар, мод, буут, хуурай, газар, ийлсэн цөл бүх газар оршиж байгаа буюу лусын 8 аймаг гэж байгаа шүү дээ. Яагаад лусын 8 доод лусын 8 аймаг гэж байдаг? Бөөгийн Монгол харын бөөгийн дуудлаганд доод лусын 8 аймаг минь гэж дууддаг байхгүй юу? Тэр юу хэлж байгаа гэвэл 8 янзын лус гэж байгаа юм биш. Тэр өнгийн лусч биш. 4 зүг 8 зогсод оршиж идэг лус. Тэгэхээр энэ орчлонгийн ертөнцийн бүх зүгт оршдог. Тэгээд 4 зүг 8 зогсод лус оршиж байна да. Тэгээд дээд тэнгэр газар 2 гэсэн зүгээ оруулаад 10 зүг болж хувирна. Энэ 10 зүг дээр өнгөрсөн одоо ирээдүгээд 13-ын тоо гарч ирэхээр монголчууд 13-ыг буюу орчлонгийн бүх бодгалт биетнийг тэтгэдэг хий хуар эми оршдог ертөнцийг 13-аар хэмжиж аваад тэгээд 13 овоо бүтээж тахдаг ёс байна. Одоо ховдод байна. Бүр энэ богдуулын арай тэр ч 13 овоо байна. Тий, хөвсгөлд байна. Хөвсгөлд байна. Тэг ийм учир байна. Тэгэхээр лус гэдэг ямиг дахиж харагдаж янзлна гэдэг бол боломжтой. Мэдээж тэр сайн ном уншдаг, лам, бөө, хар домж, илдэг бусын хүн засаж болно. Гэхдээ нэг ташаа ойлголт нь тэгж лустад очиж юм өргөж ийн гэдэг бүр өөрөө тэрнээсээ исэн болчихж байгаа байхгүй юу? Хүнчилж ойлгоод л бэлэг сэлтэл болгож ил өгөх жил харуханаар. Тийм одоо бидэн шиг тэгээд ингээд нэг юм өгөхөөр одоо тэрийг аваад сэтгэл нь тайтгарчдаг ч юм уу биш шүү дээ. Бид яг өөрсдийнхөө нөгөө дотоод хэмжүүрээрээ хэмжиж ойлгоод байна л да. Хүн гэдэг чинь яг нөгөө өөртөө жишчидэг юм байна альва юмыг. Тэгэхээр нэг юм тэгээд тэр лус тахидгүй үе гэж байна. Хоёрдугаарт одоо тэр булаг усанд булагт одоо ариун булгийн усанд сүү цус 2 бүү тусаагаараа гэж ярьдаг да. Тэр хэвтэл булгийн усыг гараараа хутгаж уудаг юм шүү дээ. Аршаа. Яг ундраг дээрээс нь очиод ус уухад. Тэгээд ингээд амаараал уун. Яг одоо дээр үе юм ярьж байгаа. Одоо тэгээд намайг ярьсан гэд бүх хүн амаараа уун гэж байна. Шанагдаал ууж болно шүү. Зөв хүн гараараа хутгадгүй гинэ. Тэгэхээр бузартаад хүний гар чинь нөгөө хамгийн их бохор байдаг учраас тэр гарнаас бузартдаг учраас хүн шууд адуу мал шиг одоо юу гэдэг юм амаараа уух ёс үед. Ягаад гэвэл тэр нөгөө ундраг учраас тэрийг одоо дээдлж байгаагийн хэлбэр гинэ л дээ. Тэр сая ингээд энэ тентхийн аршаан булгийн орой дээр очиход тэр хүмүүс ингээд тэр овоо босгоо тэнд мөнгө цаас арцгүйж яг юм байж болтолгүй яг тахилгүй яг. Тэгтээ тэрийг нэг бас ямар нэгэн чи юм өгөөд тэр юмыг чинь аваад чамд баярлаад байна гэсэн утгатай биш юм байхгүй юу. Тэр чинь зориултын уншдаг, уншлага, сурсан, эсвэл тэр харьцдаг бөөн утлаг сан тавьдаг юм уу. Тэр янз янзын овоо ууланд нь юм ёс номоор нь өгдөг. Тэгээ тэр утаа хин шүү гаргадаг ёс л байна уу гэхээс яг бол ус тахихад мэдээ цайхан идэ бодоо тавьдгийн. Гэхдээ тэрийгээ тэгж гол руу хийдгүү мал гэж хэлээд байна. Овооны лус тахиж болно шүү дээ. Овоон дээр очиод лусыг тахиж ийн гээд цагаан идэ тавиа тэр овоон дээр тэгээ тэрийг шувуу нохоо идэн үз. Дараа нь тэрнээс биш тэгж усан дотор 9 бусын юм хийдгүү яс байна. Мэдээч одоо тэр би ч гэсэн ч алдаа гаргаад хийж үзсэн. Тэгтээ тэр үнэхээр аюултай. Эргээ тэр юм өөрөөс нь салдгүй. Би дөнгөж бөө болоод удааг байхдаа гол дотор аваачиж одоо лусын үрэл гэж юм аваачиж хийж л байлаа. Тэгээ дараа нь багшаасаа хожим сонсоод чи ийм юм хийвэл яаж өдлөх юм бэ гэд. Тэгэл одоо алдаа ононоос өнчин суралцдаг юм биш үү? Тэгж л өнөөдрийг хүрж байгаа ах. Өө тий огт алдахгүй хүн гэж байхгүй.
Тэгэхээр лусын хувьд ойлголтын дээр ийм. Гэхдээ лус бол маш өргөн дэлгэр сэдвтэй. Манай музейд лусын 8 аймгийн сахиус байгаа. Ламнараар одоо бурхны шашны үеэр зурсан. Бөөд бол лус гэж юм буюу лус савдаг гэдэг үг төвдөөс орж ирсэн үг. Монголчууд эртний бөөм өргөлтэй байхдаа уул усны эзэд гэж нэрлэдэг. Яагаад хоршоо үг вэ гэвэл уул ус хоёр хамт хоршиж явдаг учраас Монгол бөөгийн ёсонд дан уул тахидгүй. Заавал устай цуг тахидаг ёс байдаг байхгүй. Тэгэхээр газар лус хоёр гэж үгийг хоршиж хэрэглэдэг учраас тахилах хийхдээ ганцхан овоогийн тахичаад явдаг усын буюу лусын хамт тахидаг ёс байсан юм. Тэгэхээр лус хүүхэд хорлол тэр хүүхдийг бариад авах нь байна да. Тэгэхээр тэрийг тавиулдаг ном юм уу, сан юм уу, тийм юм. Би бас нэг сонирхолтой зүйл ярил л да. Лусын газар дээр байгаа бүх юмыг бүртгэдэг гинэ. За эрдэнэс баялаг. Эрдэнэс баялагийг бүртгэдэг гин лусын сан гэж байдаг. За. Гэтэл нэг ийм юм байдаг гинэ. Энэ миний багш бүр надад ярьж ирсэн. Та газар дээр нэг алт нь учлаа шүү дээ. Алт мөнгө юм өөрөг мөрөг. Тэг буулаад орхичлаа шүү дээ. Тэгээд та 3 хоног дотроо ирэхгүй бол лус сандаа бүртгэж явдаг гин. Лусын юм болчихно. Лусын юм болдог. Тэгээд лусын хаан тэрийг 3 хоног хүлээдэг гин. 3-аас дээшээ хоног одоо юу гэдгийг ирж авахгүй лус сандаа бүртгээд орхичлаа шүү дээ. За хожим хойно би очиод тэрийг ухаад авлаа да. Би лусын хорлолд ордог гин. Тэгээд энэ янз янзын эртний идэл ухаж яваа хүмүүс хорлогдоод байгаа шалтгаан нь энэ юм. Тэрнээс одоо лусын өмч биш шүү дээ. Үнэхээр одоо байгалийн чулуу авцсан бол лусын хорлолд орё гэсэн тэр чинь одоо янз бүрийн имэйл хазаар янз бүрийн ухаж төнгөж явж байгаа хүмүүс байгаа шүү дээ гадуур. Тэр хүмүүс чинь тийм юмд хорлогдож идэг. Учир нь тэр лусад хорлогдож идэг гинэ. Ягаад гэвэл нэгэн л газар доор оршиж байгаа зүйл тэр лусын санд бүртгэж идэг учраас. Тэгэхээр монголчууд тэр лусыг харагддаг баялаг ном, тахилга, сан, лусын тамга, лусын янз бүрийн зан үйлийг маш өргөн дэлгэр баялагаар шашинтай хольж бөөгөөр ингэж их тийм баялаг сэдвтэй засал ном үүссэн байдаг. Тэгэхээр лустай харьцах тэр арга ухааныг маш сайн дэлгэр болгосон байна шүү дээ. Тэгэхээр ийм аюултай тэр тусмаа нүүдэлчин улсууд лусын нүд гэж байдаг юм. Лусын нүдэн дээр худаг ухаад ах トゥ гэрээ сохор хүмүүс байна бас. Жигнэс сохор. Тий, одоо нөхөхөд төрөхтэй хараа муутай эсвэл нас хөдлөөд сохор болчдөг. Тэгвэл тэр чинь нэг биш ингээд ах トゥ гэрээ тийм. Удам дамжаад сохроод байдаг гэж байгаа. Тэр эцэг нь малын удаг гаргахад лусын нүдэн дээр над дээр ирсэн хүн бүр тэрийгээ өөрөө ярьжсэн. Лусын нүдэн дээр. Тэгэхээр энэ газрын байдлыг шинжинэ гэдэг маш чухал болж таарч байна. Тэгэхээр энэ газар дээр яг хүний энэ бие дээр зүрх, тарих, одоо магадгүй тариа тарихад таны хаан зоож болох байна. Тэгээ хэдхэн л газар байна шүү дээ. Жишээ нь хазар дээр ч юм уу цээжин дээр тариа тарьж болдгоотой энэ газар дээр гүйцтэй, гүйдэлтэй, лустай, чөтгөртэй ийдэг усын газар байна. Лусын ам гэж юм байна. Лусын амн дээр юм бариад баян сайхан явж байгаа хүн байна. Гандан хийд, бурхан шашин ямар нэгэн шашны сүм дугуйн овоо уулыг овоо босгоход лусын амн дээр байна. Хэрвээ одоо гүйцтэй газар байвал тэр байшин босохгүй шатаад нураад эцдүүд нь үхээд идэх чинь. Тийм барилга бариад өөдлөхгүй хүн байдаг үстэй. Тэрийг барихаар л эцдүүд нь үхэл юм уу унж үхээд идэг тэр барилга явдаггүй шүү дээ. Тэр газар болохгүй. Тэгэхээр монголчууд энэ бид нар усал гэж ойлгоод байгаа боловч ерөөсөө нийт энэ газар шороон дээр ямар учиртай байна гэвэл тэр өөрийн гэсэн яг хүний бишээ судал шүрмэстэй байна. Тэгэхээр зарим газар алт ухаад байна да. Тэр ус тасраад байгаа чинь таны хүзүүн дээр чинь утгаар ч юм уу нисээр зоохоор цус алдна шүү дээ. Венийн цус, артерийн цус. Тэгэхээр болохгүй газар алт ухаж байгаа хүмүүс зөндөө байгаа биз. Тэрийг хилээ тэмцээд арилаад залуучууд ашигчаад байгаа чинь тэр чинь мэдж байгаа учраас тийм айхтар мундаг байгаа байхгүй.
байхгүй. Тэр хүмүүс мэдчихэж шүү дээ. Энд ус болохгүй ухаж ус нь татрах гад байна гэдэг шүү дээ. Гэвч одоо тэр хамаагүй ухаж ийн гэтэл хүний энэ хүзүүний энэ вений артерийн судсан дээр хутгалчих ч юм уу эсэгчүүл тэр цус алдаа тогтохгүйтэй адилхан ус татардаг газар алтан худгуун байхгүй. Жишээ нь ийм нарийн утгатай. Тэгэхээр энэ маш өшөө өргөн сэдв байгаа. Ер нь бол тэгэл судсын таслал санд нь байгаа алтыг нь авчихлаар тэгэл тэр. Тэгээ тэр лус чинь тэр газараасаа ингээд өргөж одоо нэг өстө байраа солихоор тэр газар үхдэг байхгүй. Одоо хаа нэгтэй газар үнэхээр болохгүй газар алтыг ухаж болохооргүй алттай ч гэсэн бас авч болохгүй газар байна шүү дээ. Хизэж болохгүй. Тэрийг авахд тэр газар үхдэг байхгүй. Лус тэрээс оронгоо хайж штэ. Хаяад яваад зөнгөт үржил шим тэрийг бэлчдэг мал тэр худаг ус татрах тэнд байсан амьтын тэр үедэл хорхоо хүртэл дайждаг гинэ. Тэгээд тэр ямар ч хэрэггүй газар болж явдаг гинэ. Тэгэхээр чи хүн тусгүй маа гэхэд адгуус нь тустай байх ёстой гэтэл адгуус өт хорхоо хаяхын цаг тэр газар хүн оршихгүй гэж байгаа. Бөөгийн ёсонд. Тэгэхээр та нэг юм бод та. Таны газар дээр хорхоо байхгүй цагт хүн оршихоо болж эхэлнэ гэж байгаа. Тэр чи өт хорхоо хүртэл амьдрч чадхаа байна гэдэг чинь хүн амьдрч чадахгүй. Тэгэхээр бидний хамгийн хайрлах ёстой юм бол энэ газар. Ихийн хөвлөйтэй яг ижилхэн. Тэрийг ямар ч байдлаар байшин барихтай хүртэл гахаан соёогоор ядаж хөндөх хэрэгтэй. Лусын хорлолд ордгоо хоёрхан амьтан байдгийг харваа дээр. Гахаа дорог хоёр. Хоёулаа өндөс ухаж иддэг амьтан. Тийм учраас лусын хорлолыг гаргах засалд гахаан соёо доргоны савар хоёроор хийдэг гэж дарахтуу дээр үе ярьдаг байсан. Тэр өндөс ухадаг амьтан учраас угаасаа тийм зохилтолгоотой. Лус тэгэхээр мэддэг. Лусын хорлолд ороод домнол тэр бөөд одоо тийм дорог гахаан соёо хоёр байж л дээ. Тэрийгээр тэр лусын хорлолыг гаргуул гаргадаг байсан гэж байна. Тэр хүний яр шарахыг идгээд. Дээрээс нь гахаан соёо ч нөөрөө лусын хорлолд оруулдаг учраас гахаан соёогоор газар хөндөдөг үстэй. Тийм. Тэгэхээр бөөхөн яадаг вэ гэвэл за та бид хоёр одоо нэг газар очиод бөөлөхөр боллоо да. Гэтэл тухайн газрын лус тэр бөөг таниагүй байж болно гэж байгаа. Огт. Тэгэхээр тэр бөөг алгаддаг гэдэг тийм ёс одоо алгадна гэж байна. Лус алгадна. Тий. Тэгэхээр ингээд босож бөөлж өгөөд хийсэд унаад байна да зарим бөөнөр. Ингээд хоёр хөл дээрээ бөөлжснээ тэрий хадаад саваад унаад байна да. Тэр лус нь алгадаад тоох одоо хилэнтэй байна гэдэг гэж ярьдаг гинэ. Тэгэхээр дээр үед одоо би өөр хүний нутагт очиж бөөлөхөр бол тэр лусыг танихгүй байгаа шүү дээ. Тэгэхээр гахаан соёогоор сууж байгаа газараа зөвшөөрөл авч тойрч зурдаг гэж байгаа. За би тийм нэртэй тийм жилтэй зайрын хүн танаа энэ өмнө говь нутгийн энэ хадны оролт бөөлөх чинь лусын хаамын ийм атгахын газарт бөөлөх одоо зөвшөөрөл олгооч гэдэг гахаан соёогоор өөрийгөө тойруулаад зурчдаг гэж байгаа. Тэгэхэд тэр дотор бөөлөхэд тэр хүн лусын хорлолд ордог гэж байгаа. Лусын хорлолд бөөхөн хүртэл өөрөө орж болно. Тэр бөөг илтгэн сохор шүү дээ. Тэр бөө лам хөөхөд хамаагүй. Тэгэхээр бөө хүчтэй бөөнөр лус хамгийн аюултай зүйл бол лустай орооцолдох байдаг гин. Тэгэхээр хамаа намаагүй лусын янз бүрийн юмтай орооцолт бол бөө хорлогддог. Тэгээд нэг номон дээр хуучны түүхэн дээр дарахтын дэлдэм мэд зайран цустай хутгаа гол дунгааснаас болж лусын хорлолоор өөд болвоо гэж бичсэн байдаг. Тэр тийм алдартай түүхэнд байсан том зайрын хүн гэхэд өөрөө лусын хорлолоор орсон гэж бичсэн гэж байгаа. Тэгэхээр юу хэлж ийнг бол лус бол тэр бөөч вэ юу ч вэ. Тэгэхээр тэр лустай харьцахын тулд л бөөхөн хувц өмсөж таарж байна да. Тэгээд тэр хаа газрынхаа лустай нөхцөхийн тулд хувц өмсөж хил үгэн ололцохын тулд бөөлж байгаа юм байхгүй. Тэгэхээр лус маш аюултай, маш дошигон. Тэрнээс одоо бидний эмээ өвөө шиг миний хүү гайгүй юу гэд ойлголцчдаг ид биш. Хэрвээ одоо буруу зөрүү юмыг бэлдээд буруу зөрүү дуудвал тэр хүний тэр чигт нь хоролцоод бөөтөн цуг хоролцоо буцдаг. Тэгээд одоо тэр бөөтөгөө цуг явж хагаад осол аваард орох, бөөн хүртэл сүулдэ би хаана өвдөж аригтарсанд орох тохиолдол байдаг нь өөрсдөө хүртэл тэр лустай ороогддог гинэ.
Тэгэхээр ийм нарийн утга учиртай ямар ч байсан түүхийн мах шүүстэй мах хоёрыг л өргөдгүй юм гэсэн. Лусад заавал болсон мах. Тэр махыг ер нь нэг их тэгээд өргөд байх. Байнга өргөд байхгүй биш. Тэр лусын эзэнд өргөдөг тусгай юм байна. Гэхдээ энэ нутаг хүн хүний ёс ондоо бас тухайн лусад өргөдөг юм байна. Тэгээд нөгөө монголчууд чинь эртний үед тийм материалын зүйл бага байсан улсууд. Та хар ухаанаар бод. Монгол гэртэй малтай. Тэгэхээр өнөөгийнх шиг ийм торго илбэг байгаагүй. Өнөөгийнх шиг одоо энэ цагаан самар илбэг байгаагүй. Тэгэхээр тэр үеийн бөөнөр лусыг яаж тахиж исэн бэ? Та хар ухаанаар бод одоо. Одоо бол ус тахиг гэвэл гараад алд торго атга будаа аваад гарч болно. Гэтэл тэр байгаа одоо малнаасаа л дээд яг зөв тарганыг нь төхөөрөх биш. Одоо юм болгонд мал төхөөрөх. Сэтэр байж болж гин, лусад зориулсан одоо сэтэр байж болж гин. Тэр аргал хомоол байна, үс ноос байна. Яг ахын юмараа л бөөлж исэн байгаа юм. Тэгээ тэр нь уламжлагдаад ирцэн байдаг юм байна л да. Зарим бөөнөрийн үр удамд бол байгаа шүү дээ. Ингээ удамд амьдсан засал номтой мундаг бөөнөр байгаа. Яг одоо бид мэдэхгүй учраас лус гэхээр маш хүчтэй, маш баян алт эрдэнсийг хамгаалдаг гэдэг үүднээс тэрэнд одоо их л дээд юм өргөх ёстой гэж ойлгоод тэгэл маш гоё юм бэлдэж байгаа нь зөв. Гэхдээ энэ бол жаахан шашинлаг үзэл санаа орсон гэсэн үг. Ер нь бол тэгээд бас лусчс тэмч амар зүйл өссөн шүү тий. Тийм амар зүйл биш. Тэгэхээр хүүхдийг бол тэр тусмаа 3 нас хүртэл гол уснаас хол байлгах хэрэгтэй. Хүүхэд мэддэггүй юм байхгүй. Нялх амьтан чинь. Тэгээ би ярианасаа уучлаарай хазаагаад лус болоод явчлаа л да. Тэгэхээр бид нөгөө хүүхдээ гол даваачаад янз янзаас яг гол усанд орох нь зөв. Гэхдээ ер нь шаардлагагүй бол 3 нас хүртэл нь гол уснаас тэгэж одоо учиргүй оруулаад тэр хүүхэд мэдхгүй шээж бариад ч юм уу. Гол дотор. Тэгээд нөгөө биеэр нь битүү юм туурцсан байдаг. Биений юм эрэхт нь тэр одоо ус руу ороод ус бузралцсан хүмүүртэл байна. Тэгэхээр энэ ус гол гэдэг юм чинь зөв. Тэр байгальтай л зөв. Тэрнээс эрэг дээр нь суугаад мах шарж идээд одоо ганц нэг идэж яваад тэр байлгүй яах вэ? Тэ нэг ийм нарийн утга учиртай юм зөндөө байна. Усанд ороход жугаасаа өөр ирэхгүй шээсүрээд идэх ш. Тэрэн шиг жоох хүүхэд бол мэдэхгүй тэгэл 2 нас хүрсэн 3 настай хүүхэд ч бол мэдэхгүй тэгээ баг памперстай тийм тэгээд нөгөө дараа нь за одоо тэгээд дараа нь тэр хүүхэд нь өвдөд ивэл хүн мэдэхгүй эмнэлгээр л яваад идэх байхгүй. Тэгээд зүгээр ингээл өвчин салахгүй, гар хөлөөр нь яр салахгүй. Тийм хүмүүс зөндөө шүү дээ. Яг энийг нөгөө тэр зовлонгийн үдсэн хүмүүс бол ойлгоно. Тийм юм үзээгүй хүн бол энэ одоо юу ярьж байна л гэж бодох байна. Тийм л байна тий. За бүр янзын сонирхолтой юм ярьчлаа. Гэтэ энэ маш одоо багахан хэсэг нь. Инхрийн хүүхдийн дээлнээс ахуулаад. Зөв. За маш их баярлалаа. Өнөөдрийн дугаарт ингээд их сонирхолтой байсан. Тэг яагаад л уучлаарай. Лус ярьсан гэвэл хүүхэд лусад л хамгийн амархан хорлогддог учраас энийг ярьж байгаа. Хүүхэд чинь тоглож гүйж явж байхдаа үндэс цэцэг болохгүй юм таслана. Янз янзын амьтаг алдаг байхгүй. Өдөөний хүүхдүүд тэр тусмаа таарч зуурам гүүрүүл тэгэл загас жарахаа барьж авч ална. Нөгөө хүн газар их ухаж явдаг юм. Тэгэхээр тэр хүүхэд усын хорлолд ордог учраас одоо ч гэсэн байрны гадаа хүүхдүүдийг тоглож байгааг ингээ харахаар энд нэг амтын явж исэн ингээл тойроо суудсан ухаал тэгж яагаад янз энэ тэгэхээр л хүүхдтэй тэг амтны ам бүү таслаарай одоо тэр торхойч байсан тэр чинь одоо оршин амьдрах өөрийн гэсэн ертөнцтэй тэгээ тэр лусад хорлогдохгүй гэдэг үүднээсээ л ийм янз янзын юм зүүж өгдөг ч юм уу ядаад тэр хорлогдчих юм бол ийм энэ зүг. Гэхдээ энэ бол бүх хүн гэсэн үг биш шүү. Тэр дотор яг хүүхэд мэдхгүй зөндөө алдаа гаргаж байгаа учраас тэр дотроос одоо гоц өвдөж байгаа хүүхдүүдэд бол иймэрхүү юм хийж ингэж өмсгөж ийсэн байна гэсэн санааг хэлж байгаа. За маш их баярлалаа. Тэгээд өнөөдрийн дугаараа ингэж өндөрлөе. Дараагийн дугаараар дахиад уулзъя. За баярлалаа. За